Тестостерон даврыг зөвхөн эмээр нэмдэг гэж ойлгох нь буруу. Ихэнх тохиолдолд бие өөрөө ялгаруулах чадвартай зөвхөн дэмжих хэрэгтэй. Нэгдүгээр дадал 7-8 цагийн чанартай нойр. Тестостерон давар ихэвчлэн шөнийн гүн нойрны үед ялгардаг. Оройтч удах шөнө олон сэрэх нь даврын ялгартанд сөргөөр нөлөөлнө. Хоёрдугаар дадал хүчний тасгал. Тестостероныг хамгийн сайн дэмждэг тасгал бол хөл өвзөг, нуруу зэрэг том булчингуудыг ажилуулах явдал юм. Эдгээр булчингуудыг идэвхтэй ажилуулахад бие махбодод даврын ялгалтыг илүү хүчтэй өдөөдөг. Зарим судалгаанд үдээс хойш эсвэл оройн цагаар хийсэн хүчний бэлтгэл тестостероны түвшинд илүү эерэг нөлөө үзүүлдэг гэж тэмдэглэсэн байдаг. 3-дугаар дадал илүүдэл жингээ багасгах. Өөхөн эд их байх тусам тестостерон эмэгтэй давар болох эстроген руу хорино. Жингээ хянах нь даврын тэнцвэрийг хамгаална. 4-дугаар дадал стрессээ удирдах. Удаан хугацааны стресс кортизолыг нэмэгдүүл тестостероны ялгалтыг дарангуулдаг. Амралт, хөдөлгөөн, сэтгэл зүйн тайвшрал хамгийн чухал. 5-дугаар дадал архины хэрэглээ хязгаарлах. Архин төмсөг болон элэгт сөргөөр нөлөөлж даврын зохицуулалтыг алдагдуулдаг. Эдгээр дадлыг 2-3 сар тогтмол баримтлал эрчүүдэд тестостерон мэдэгдэхүйц сайжирдаг.